Жил бүрийн 5-10 дугаар сард бүх нийтээр мод тарих өдрөөр байгууллага аж ахуй нэгж иргэд мод тарьдаг уламжлалтай. Энэ жилийн хувьд энэ өдрийг тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд байгалаа бүтээврэндор зохион байгуулав. Үндэсний цэцэрлэгт хүрээлэнд 100 гаруй байгууллага аж ахуй нэгж иргэд голд бор дэхин шиг гүйс бойс, шарх хайс, улаас хайлаас зэрэг 10 төрлийн 100,000 модыг суулгах сэлбрээр тарьлаа. Хаврын мод тариалтын нээлтэд Монгол Улсын ерөнхийлөгч хүрэлцэх оролцож залуустай хамт хосуудын төгөлд мод тарьсан юм. Тэр бүм мод үндэсний хөдөлгөөнийг санаачлан эхлүүлснээс хойш төр хувийн хэмжил, баялаг бүтээгч, хөрөнгө оруулагч, ард иргэд идэвхтэй хамтран ажиллаж байгаад ерөнхийлөгч талархал илэрхийлсэн юм. Тийм, улсын 92% мод байхгүй. 8% модтай. Тийм учраас бид нар одоо модыг маш их тарих хэрэгтэй. Бидний тарьсан тэр бүм мод маань 10 жил 15 жилийн дараа нас бий гүйцээд өөртөө үр төлөө хаяа тийм ээ хүн хүүхэд гаргаад яаж олоолаа болдог вэ яг тэрэн шиг таны энэ мод ингээд үржид дэвжээд их дэлхийгээ бүрхээд сайхан ногоо Монголыг одоо бий болох юм аа тэгээд энэ модны цаана Монголын хүнсний асуудал бас давхар шийдэгдэнэ асар их ажлын байр бий болно мөн уяар Монгол Улсын ерөнхийлөгч хүрсөх айл өрх бүр хашаанда байгууллага аж ахуй нэгжүүд эзэмшлийн газартаа мод тарьж ургуулан орчин ногоо оруулж эрүүл тухтай орчинд амьдарч ажиллахыг уриаллаа.